Гэрийнхнээ баярлуулах юм боломж олгоё гэж бодсон юм. Та бүхэн Ардшоп руу ороод 1 сая төгрөгөнд өөрсдийнхөө хүссэн бараа бүтээгдэхүүнээс сонгоод өөрийнхөө дотны хүмүүст хэнд ч болно. Хаягаар нь бэлэг илгээх боломжийг та гуравтаа олгож байна. Би бол дүү нартаа гоё тоглоом, ээждээ гоё үнэртэй ус сонгочлоо. Бас цэцэг сонголоо. Хүүхдийн хэрэгсэлтэй л ангилал, хүүхд гэдэг ангилалтай л нэг ажиллаа. За би ер нь дөрвөн хүрт бичнэ. Ерөөсөө яг тэр нь л зөв юм байна. Өө. Уйлаад байгаа юм бүр захиачаад. Гөө ойлоо. Энэ гүзэл зэний харилцаа. Бэлгнүүдээ гэр бүлийнхэндээ зориуллаа. Ээждээ, аавдаа, дүү нартаа зориулж сонголоо. Огт ярихгүй, царайг нь харахгүй хоолойгоос хэцүү байд юм байна. Сая захиа бичиж байгаа жоохон сонин боллоо гэхдээ. Зүгээрээ. Нилээ сонин болсон байх оо. Аав ч дээр ээж ч дээр ингээд 100% надад ингээд итгэдэг тий. За миний охин явсан бол хийнэ, хийсэн бол дуусгана, дуусгасан бол амжилт үзүүлнэ гэдэгт ингээд байнга итгэдэг. Тэгээд тэр хоёр хүнийг дундуур нь ийм гоё баярлуулж байгаа учраас аймар гоё сэтгэл хөдөлж байна. Онцгой бүтээлийг ойрынхоос.